Улс төрийн өвөг хүчин Монгол Ардын намын 100 жил эх оромчдын гүн өдөр уламжил ёсоор тус намын удирдлаг гишүүдийн төлөөлөл Сүхбаатар болон Чингис хааны өшөөнд цэцэг өргөж хүнд төл үзүүллээ. Монгол улс газар нутаг байгалийн маягийн нөөцөөрөө дэлхийд эхний 20 дагддаг тиймээсч иргэд улс төрийн өвөг хүчин эрх хэрэгч намаас иргэдийнхээ ажиндрыг сайжруулах дээшлүүлэхэд төлхөө анхаарахыг хүсэж байна. Монгол улсын тусгаар тогтнол, үндэсний аюулгүй байдал, иргэдийг ажилтаа орлоготой байлгах, байгалийн баялагийг тэгш шударга хуваарлах, үр өгөөжийг нийтээрээ хүртдэг байх, иргэдэд боловсралтай мэдлэгтэй байлгах гэд улс орны хөгжлийн түлхүүрийг эрх баригч Монгол Ардын нам атгаж байна. Энэ чухалаа энэ өдөр цаашдын бодлогын асуулыгч хөндөх учиртай. Түүхч судлаачдын хэлдгээр ямар нэгэн ойг тэмдэглэх нь алдаа оноогоо дэнсэлж түүхэн сургамжаа эргэн харах, залуучуудаа энэ өдрийн ач холбогдлыг таниулан сурталчлах, эх орныхоо хөгжлийн төлөө хүчээ нэгтгэдэг байхыг ойлгох чухал. Иргэд улс төрийн өвгөн хүчин Монгол Ардын намыг дараах асуудалд анхаараасаа гэж хүсэж байна. Цаашдаа бол зүрдүрдсэн маань шүү тогтвортой сайхан байж ард иргэдийнхээ амьдралыг өшөө дээш нь өргөж сайн сайхан амьдрахт нь бүх одоо юугаа зорилттой төвшүүлээсэй гэж бодож байна. Мацитагийн тал дээр анхаарал байгаа. Залуу мацит л бэлдмээр байна. Энэ хувьд ажилгүйд л их байна тий. Ард хүн бидний амьдрал дээшээсэл гэж бодож байна. Анхын шатныхаа те гişүүн болгонд хүрдэг байвал намын ажил жинхэнэ л ажил болдог гэж боддог шүү дээ. Бусад намуутай ив нэгдэлж хүчээ нэгтгэн хөдөлмөрлө. Олон төмнийг зөв залоодон удирдахыг л хүсэндээ. Төр засаг мөн бодлогоо зөв гаргаж бидний одоо энэ цаашдын амьдралд нь сайн сайхан болох тал дээр нь их анхаарал тавиасэ гэж бодож байна. Монгол улс газар нутгийн хэмжээ байгалийн баялагын нөөцөөр Азийн бар гээддэг Сингапуртай харьцуулахад асар их боломжтой улс. Дэлхийд эдийн засгаараа тэргүүлэгч бүгд найрамдах хятад ард улс, Орос улбооны улстай хилэлдэг, мөн гуравдагч хөршүүдтэйгээ улс төр эдийн засгийн харилцаагаа шин шатанд гаргасан гэд боломж олон байгаа юм. Мөн олон жил яриа төдий байсан байгалийн баялагын үр өгөөжийг ард түмэнд хүргэх боломж саяхан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бүрдсэн. Тэр ч утгаараа иргэд улс төрийн өвгөн хүчин Монгол Ардын намаас цаашаад ихийг хүлээж байна.